UBS-лес дээр сугаат харуулсан хамттайгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Дахин өглөөний мэндийг хүргэе. За, кофе юу, цай юу нэвтрүүлэг дараагийн одоо ээлжид зочноо студийн зочны хамир өрснөр үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Тэгэхээр энэ удаад органик төвийн үүсгэн байгуулагч Сарвал, за мөн Белларайны компани итгэмжлэгдсэн төлөөлөгч оролцоод нар бидний оролцоогоор хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэндийг хүргэе. Өглөөний мэндийг. За, сонин байна. Сарвалтайгаа бас хамтдаа ингээд зочны хуваар тийм ээ бизнес эрхлэгч одоо бүсгүйчүүдийн хуваар студидээ урьж хамтдаа нэвтрүүлэхт орох. За, өмнө нь бол Сарвалын маань хувьд бас өөрөө сэтгүүлчээр ажиллаад маш олон зочдыг урьж кофе цагаар дайлдаг гэсэн бол өнөөдөр нэвтрүүлэхтээ урьгадаад кофе цагаар дайлуулж байна. Сонин байна. Тэгээд олон хүмүүсийг кофе цагаар дайлж авснаас дайлуулж байна. Тэгээд UBS телевизийнхаа бас яг энэ кофе цай өгөхөөр улаахан студиэс ингээд үзэгчтэйгээ уулзж байгаа та их баяртай. Хүмүүс идэх байхгүй чи ингээд сайн байцхан өрхөндөд үзэгчтэй. Сэтгэлээс мэдээлэл хөтөлбөр хэлж байна гэхэл ингээд үсээ ингээд нэг шүлжчдэг охин байсан. Тэгээ хайцсан юм бэ гэдэг ингээд ингэж их асуудаг. Тэгээд UBS телевиз дээр одоо 8 жил тийм үү сайхан хамт олонтойгоо ажиллаад маш их олон зүйлийг сурч мэдсэн. Аа тэгээд гадаад яамны саналыг аваад тэгээд төртөө ингээ бас телевизээсээ хүндэрэх шалтгаан болж исэн шүү. Тэгээд өнөөдөр бизнес эрхлэгчийн хувьд анх удаа кофе юу цай юу нэвтрүүлэхдээ өргөдөөд тэгээд Солонгосоос ирсэн найзтайгаа өнөөдөр бас эрүүл органик зүйлсийн талаар ярих гээд ингээ сочин да. Сэтгэл бас жоохон догтлолтой байна шүү. Гоё юм. Тэгэхээр сэтгүүлч Сарвал байсан бол өнөөдөр одоо бизнес эрхлэгч тийм ээ тэгээд эрүүл зүй амьдралыг бас бусдад түгээж түүчэлж яваа бүсгүйчүүдийн нэг болж бас нэвтрүүлэгтээ өргөдөж байгаад таатай байна. За, оролцдын маань хувьд ч гэсэн одоо Монголдо бас хэдхэн хоног саатах хугацаанда бас манай нэвтрүүлгийн урилгыг хүлээж авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. За, урилсанд баярлалаа. За, өөрийгөө танилцуулах юм бол би одоо Сөүлийн үндэсний их сургуульд докторантаар сурж байгаа. Мастраа бол Пусан хотод байдаг Пугён улсын их сургуульд тээвэр логистик чиглэлээр суралцаж төгссөн. Үндсэн одоо суур мэрэгчл бол Солонгос хэлний орчуулагч орон судлаач мэрэгчлтэй. За, тэгээд энэ мэрэгчлийнхаа хүрээнд болохоор ажиллаж байсан. Тэгээд монголчуудаа айл олох хэл усныхын бэрхшээлийг нь одоо даван тулахт нь тусал ёо гэсэн үгднээс Солонгост солонгос хэлтэй хэмээх өврийн номыг бичиж хэвлүүлж гаргаж байсан. Тэгээд монголчууд Монголын одоо сайхан дурсгал газрууд байгаа шүү дээ. Төвхийн соёлын өв болсон газруудыг энэ газруудыг сайхан танилцуулахын тулд Монгол ин Монголиа гэдэг нэртэй номыг солонгос хэлээр хэвлүүлээ. Солонгост ингэж хэвлүүлээд ингэж зарж байсан. Бортлож байсан. Ингэ түгэж байсан. Тийм монголоо ингэ сурцчлан танилж байсан. Ийм төвхтэй хүн байгаамаа. Тэгээд яг одоогийн байдлаар суралцгынхаа хажуугаар Бусан хотын эрүүл мэндийн орчуулагч координатораар ажилладаг, Бусан хотын өргөмжлөлт консулын газрын одоо итгэмжлэгдсэн орчуулагчаар ажилладаг. Мөн тэгээд Бусан хот гадаад иргэтийн хурал гэж байдаг байхгүй. Тэгээд тэр хурлын төлөөлөгчөөр бас ажилладаг. Тэгээд бүгд найрамд Солонгос улсын эрүүл мэнд нийгмийн халамжийн яам гэж үүдэг. Тэр газрыг итгэмжлэгдсэн орчуулагчаар ажилладаг. Бас Солонгосын гадаад хэргийн яамны харьяа одоо гадаад хэргийн харьяатын газар гэж байдаг. Тэр газрыг дөрөвсдийн орчуулагч хийдэг. За, тэгээд ерөнхийдөө орчуулгын ажил их төлөвөө хийдэг юм байна. Одоо завгүй амьдралыг эрхэмлэгч маш одоо ажил хэрэгч бүсгүйчүүдийн нэг юм. Тэгээд за, өнөөдөр бол нэвтрүүлэгт маань одоо ширээн дээр маш олон бүтээгдэхүүн тавьсан байгааг үзэгчд маань харж байгаа. Тэгээд одоо юуг танилцуулах гэж байгаа юм болоо гэж бодож байгаа. Сарвалын маань хувьд органик төвийг ажилуулад тийм ээ арт түмэндээ хэрэглэгчдтэй эрүүл зүй амьдралын хэв маягийг түгээнд дэлгэрүүлэх, за өөрөөрөө бас түүчэлэн одоо сургах үйл хэргийг одоо үргэлжлүүлж яваа. Тэгээд найзынхаа хамтаар бас хэрэглэгчдтэй, за хэрэглэгчдийн магадгүй маш сайн мэддэг болсон зарим хэрэглэгчд өнөөдөр анх удаа сонсох гэж байгаа бүтээгдэхүүнүүдийг танилцуулахаар ирсэн. За, тэгээ та хоёроо кофегоор дайлье. Өө, за, баярлалаа. Бүтээгдэхүүнээ танилцуулъя. За, мань Сарвалын манд хувьд органик төвийнхөө одоо товчхон танилцуулгаар гурлаа яриагаа эхлэх үү. За, тэгээ баярлалаа болроод. За, тэгээд органик төв маань ерөнхийдөө одоо хими хор бохирдол байхгүй, аюулгүй хүнс ахуй хэрэглээний зүйлсийг хэрэглэгчтэй хүргэж сурталчлан таниулдаг. За, тэгээд одоо зах замбрааг одоо энэ даяаршлын дунд одоо бид нар чинь
маш их химийн хоронд өдөр тутамдаа хордож штэ. Нэг нүрний тас төрсөн ч гэсэн за тэгээд нэг одоо хоол хүнснээс ч гэсэн бүр өмсөж байгаа хувцснаас ч гэсэн хордож байгаа байхгүй. Тэгээд яг сэтгүүл царуул гэхээр зэрэг за урд нь ингээд одоо булгагдхаар чинь програмын альбом дээр те харьяалагдаж ажилтдаг байсан. Одоо ингээд 10 гаруй жилийн туршид хагуурстай ямар юм аа хийгээд явж байна гэдэг үзэгчт маань бас төдийлэн сайн мэдхгүй тийм учраас бас энэ талаараа хэлж ярьсан зүг бах гэж бодож байна. За тэгээд энэ 10 гаруй жилийн хугацаанд цаадах чинь органик хэрэглээг судлаач болсон. Тэгээд ер нь бол бас ингээд өөрөөсөө эхлээд ахуйгаа цэгцлэж эхэлснээр аа ийм одоо эрүүл мэндийн бүтээгдэхүүнүүд байдаг юм байна. Ингээд хортохгүй байж болдгийн биш тэгэж эхлээд өөр дээрээ мэдэрчээд нөх хутгийн мэлхий хутгтаал жаргалтай хэвчээ би ганцаараа ерөөхдөө ингээд те өөрийгөө авраан хамгаалаад уншиж судалдгийнхаа хүрээнд цацаад явах нь нэг хэрэг. А бусдад бас энэ бүтээгдэхүүнүүдээ те энэ одоо эрүүл органик хэрэглээг түгээснээрээ одоо бас нэлээн нийгмийн шин чанартай ажлууд болох юм болоо да гэдэг үгнээс органик төвөө ер нь бол их зөрөгтэй эхлүүлсэн. За тэгээд энэ бүтээгдэхүүнүүдтэй би яаж танилцсан бяцхан төвхөө бас хуваалцъя гэж бодож байна. А ер нь их санаандгүй байдлаар танилцсан. Ягаад тэгэхээр энэ одоо балерина гэдэг чинь бол Солонгосын маш том одоо гоо сайхны эрүүл мэндийн одоо бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг төв одоо үйлдвэр компани баггүй. Тэгээд энэ одоо үйлдвэрийн Солонгос хэлнээс Монгол хэл рүү их хэл рүү энэ бүтээгдэхүүний танилцуулгыг одоо орчуулгын томоохон ажлыг миний найз оролцод авсан юм аа. Тэгээ оролцод хоёр бол баг залуугаас их олон жил найзлж байгаа найзууд л та. Тэгээд яг нь Солонгос руу чинь би ингээ хүүхдийнхэн дебит миний хүртэл цагтаг. Тэгээд гутал хувц одоо аль сайн чанартай юмнуудыг одоо найз руугаа цагтаг байсан байхгүй. Тэгээ сүулт ингээд миний арьс ингээд айгүй тийм асуудалтай, хураашилтай, эмзэгшилтэй байна. Чи чи одоо гоо сайхны төв газар амьдарч байгаа үедээ нэг найз чинь байна да нэг атайхан юм судлаад нэг санал болгооч гэдэг чийсэн. Тэгээд өнөөс нь харин нэг юм том компани орчуулгын ажил авцсан. Тэгээд өөрөө тэрийг ингээд хэрэглээ тестлээд үзсэн чинь тунд ажгүй шүү. Чи сонирхч байвал би явуулъя гэд. Тэгээ явуулсан. Тэгээ явуулсан чинь би ингээд одоо хэрэгэлсэн өдрөөсөө эхлээд ингээд арьс усны шин чанарт ингээд өөрчлөл гарсан байж тээ тэ. Тэнгүүт одоо төв одоо дэлгүүртэй байгаагийн хэрэг юу лээ? Бас арьсаа гоё болгоё, чийшүүлээ, арьсаа авраан хамгаалъя гэж бодож байгаа. Олон одоо мянган бүсгүйчүүдтэй төөрөө дамжуулаад энэ сайхан бүтээгдэхүүнүүдийг санал болгоё гэд. Ингээд энэ ажил хэрэг маань эхэлсэн учиртай маа. Тэгээ оролцот маань бас гоо сайхны бүтээгдэхүүнээс гадна буурал усны шампунь байдаг гэж ингээ намайг шокнд оруулж байсан тохоо үед тэгээд ер нь бол яг өөрөө би тийм цагаан усны проблемтай биш болохоор яг онцлогийг нь мэдрэхгүй байдаг байжгаад одоо төвөөрөө дамжуулаад одоо энэ буурал усны шампуны бусдад одоо санал болгоод маш олон өөрчлөлтүүдийг маш гоё юм тийм санлууд биднэрт ирдэгтэй одоо ингээд 7 хоногт нэг удаа цагаан усээ буддаг, гүрийж байгаа сардаа нэг удаа буддаг, хуух маш их захтандаг, яршдаг, эмзэгшдэг, экзем гардаг, хашил гардаг, тэрийг майж хар цус шүүрдэг тий. Энэ бүх проблемууд одоо ингээд байгалийн бүтцтэй органик юм сайхан шампуна хэрэглэнгээ усныхаа өнгийг өөрчилж гэнэ гэдэг чинь бүр бастаа нэр үнэхээр гоё мэдрэмж байна энэ төр гэж ярьдаг байхгүй. Тэгэхээр ер нь бол манай төв анх удаа нийт одоо олон нийтэд одоо яг энэ шампуныг түвэн одоо танилцуулсан газар байхгүй юу. Тэгэхээр бас энэндээ бол бас их тийм одоо аз жаргалтай явдаг. Хэрэглэгсэн одоо хэрэглэсэн хэрэглэгчдээс бол маш сайхан сэтгэл зүйн дээр тийм тийм. Тэгээд мэдээж одоо буурал усыг тойрсон асуудал бол маш их. Тэгэхээр ямар нэгэн асуудал байхгүй ч гэсэн нөгөө будагны цаана маш их хор уршиг тагч яддаг шүү дээ. Яг энэ тэрийг бол манай оролцоод илүү сайн ярих байх тийм. За миний хувьд бол энэ бүтээгдэхүүнийг Монгол таа ингээд хүрхэх төч айлх энэ гүр гарцсан би болохгүй бол болохгүй байнаа би хийхгүй бол бүр хин гэж тэгээд найздаа ингээд дамжуулаад хамгийн ингээд олон төмөнд түгээх ингээд гүр гарсан яах яар органик төв юм органик зөв хэрэглээ ингээд Монгол төмөндөө танилцуулж байгаа учраас тийм үднээс юм нэг хэлсэн. За тэгвэл сэтлэн хаанаас эхэллээ гэхэлэр би сая хэлсэн шүү дээ эрүүл мэндийн орчуулах гэдгийг гээд Монголоос маш олон хүмүүс эмчлүүлэх хэрэгтэй хөвчин залуу хамаагүй тэгээд монголчууд мань яагаад ингээд хөвдөх болов учир нь юу байв? Тэгэл дотоо бодно штэ. Гэр бүлд маань ч гэсэн бас ийм асуудал үүссэн. За тэгвэл яг хаа нийгмийн стресс, агаарын бохирдол, хүрсний бохирдол, усны бохирдол энэ зүйл бол ингээд нийтийн хамрсан одоо том зүйл учраас бид нар хов хүн болол ялч чадахгүй. Тэгвэл өдөр тутмынхаа хэрэглээнд иддэг, уудаг, эдэлдэг, хэрэглэдэг зүйлээ бид нар мөнгөө төлөө сонгож авдаг. Тэгвэл энэ хэрэглээг л өөрчлөх юм бол бас нэг арай нэг дөнгүүртэй байх юм болов уу? Энэ эрсдлээс бид нар өөрсдийг хамгаалж чадах юм болов уу
гэж бас нөгөө талаар бодож исэн. Тэгэд энд нь ингээд тустай тэмтэй хэрэгтэй сайн чанарын бүтээгдэхүүн юу байна вэ? Үүнийг нэгэд одоо хөрөгдөх хүн болчих юмсан. Би одоо ер одоо гадаа тодалтаа тээвэрлэж ирсэн гэж хэлийн мэрэгчлэр төгссөн хүн тий. Тэгэхээр ингээд сайн чанартай бол бүтээгдэхүүнийг л Монгол төмдө хөрөх юмсан. Алий болгон Монгол хүмүүс ингээд чанар нь одоо баталгаагүй хизээ дуусах нь мэдэхгүй хаана өдөрсөн нь мэдэхгүй тий арсны арилгын юу нь мэдэхгүй ийм бүтээгдэхүүн хэрэглэх гэж болохгүй байхгүй. Тийм учраас ингээд гарал үүслэл нь тодорхой, эрүүл мэндийн ингээд сайн чанарын бүтээгдэхүүнийг хэрэглэх нь одоо тус тим болох ёстой. Монголчууд одоо эрүүл мэндэд сахин хамгаалалт нь хэрэгтэй тустай бүтээгдэхүүнийг танилж мэдээлэх ёстой. Мэдлэг үгээсээ болоод мэдхүүгээсээ болоод ийм хэрэглээд тэгээд нөгөө хэрэгжилсэн бүтээгдэхүүн ингэж эргэжтэй системээр дамжиж явсараад нэг газар нэг юм үүсгэждэг. Тэгээд тэр нь томсоор хизээч хаа чи нэг юм болч асуудал үүсгэдэг. Тэгээд эмчлүүлэхээр яана гэж ирдэг байхгүй юу? Тэгвэл энд нь ямар ч ингэ санаа зовхгүйгээр те одоо юу гэдэг сэжиглэлгүйгээр те хүн сэжгэр гэдэг штэ те тэр шиг ингэ сэжиглэлгүй сэтгэл амар хэрэглэх юм бүтээгдэхүүн учраас үүнийг нь таниулах хэрэгтэй гэдэг ингэ зариг шулуудаад ингээд итгэхийлээд найзтайгаа хамтраад ингээд олон төмөнд түгээгээж очив. Аа тэгээд зөвхөн одоогийн байдлаар нүдэнд харагдах төдийлөл ингээд гоё өөрчлөлтүүд ингэж гарч яана гэдээ олон өдөр болгоом надад мессеж ирдэг. Бидэнд мессеж ирдэг. Өмнө нь бол ерөөсөө ингээд маш их ингээд үсээ будсаар аваад харшилтай болцсон. Тэгээд бүр ийм удаг байсан. Маш их захтантаг байсан. Тэгээд одоо яах учраа болохгүй ус маш ихэр ундаг болсон. Тэгээд хуухан гялалцдаг болсон. Гялаадаг болсон. Үсний ширхэг нь маш их нарийн болчихсон. Үсээ будсаарахад ингээд тороос шидэрс шиг шүүр шиг болсон. Ийм хатуу устай болсон. Тэгээд маш олон асуудлыг мань ингээд ганцхан шампунаар шийдчихлээ шүү дээ. Ямар гоё юм бэ? Баярлалаа гэд. Тэгээд хөвгчлөлтөнд 7 сард нэг гайлын асуудал үсэ тээ. Ингээд айгүй юу байна. Тэр мөр хөвгчлөлтөндээ бас ингээд нэлээ асуудал үсэж байна. Ингээд хэцүү байна гэд тэгсэн чинь хэрэглэгчтээс бүр ингээд санаа зовоод зогсоож болохгүй шүү. Тэгээд бид нар яах юм бэ? Олон хүмүүс санаа зовж сандарч халбагдсан байхгүй. Тэгэхээр болохгүй юм байна. Нэрэл ингээд болохгүй юм байна. Өргөжлөх хэрэгтэй юм байна. Гээд жинхэнэ ташуурыг аваад илүү эрчтэйгээр танилж гисэн тий. Хэрэглээд одоо гарсан үр дүнгуудыг суулцаач. Тэгээ. За, үр дүнгуудын хувьд гэх юм бол мэдээж энэ шампунь зөвхөн өсөлтийн арчилгааны хувьд хэлээд хэлээ. За, шампуны хувьд болохоор энгийн тэжээлийн шампунь, тэгээд дээрэс нь буурал усны шампунь гэдээ хоёр янзын шампунь байдаг. За, энэ шампунь манд хоёулаа уг нь бол мөн чанар нь одоо хүнд нэртэй өвчин байгаа шүү дээ, тий? Хамдар, тий? За, тэгээд дээрэс хөхүүл, жирэмсэн, харшилтай гэсэн эрүүл мэндийн шалтгаанаас болоод үсээ бодох боломжгүй ч юм уу, тий? Одоо хими орцтой бүтээгдэхүүн хэрэглэх боломжгүй хүмүүст зориулсан бүтээгдэхүүн юм. Анх тэгээд зориулдаг болчихсон, тийм үү? Яг үндсэн чанар нь бол тийм. Тийм учраас энэ шампуныг хэрэглэснээр үс эрүүлж чинь, хуйх эрүүлж чинь, үс сургалт сайжирна, үс уналт багасна, үс одоо юу яагаад гэдэг бол таслагтаад байдаг бол таслагтан байхгүй болно, хагтаад байдаг бол хагтан байхгүй болно. Тэгээд ингээд үс хуйхны орчин эрүүл болоод ирж байгаа учраас үсний ууг босоод ирдэг. Тэгээд үс ингээд гоё хэлбэртэй болоод ирэнгүүт нүүр царай хүртэл ингээд зөв төрхтэй болоод ирдэг. Царай үс сайхан. Тийм тийм царай ороод ирдэг. Тэгээд үс маш сайхан гялалцсан өнгөтэй болоод ирдэг. Тэгээд дээрэс нь нэмэх нь буурал усны асуудлыг шийдчихнэ. Тэгэхээр зөвхөн шампунаа хэрэглэнгээ үс толгойн бүх асуудлыг шийдчихэж байгаа байхгүй юу? Тэгэхээр хүмүүс бол ус эрүүлж байгаа гэдгээс нь илүүтэйгээр буурал усны шампуны зөвхөн буурал усны шампунь гэж бас буруу ойлгоод байдаг. Үгүй ээ. Үсийг эрүүлж хүлэн, хойхыг эрүүлж хүлэн нэмэлтээр таны усний цагаасны асуудлыг ингээд шийдэж өгч байгаа маа гэдгийг анх ингээд тайлбарлахад хүмүүс ойлгохгүй байсан. Будагтай шампунь авъя. Будаг нь ямар та усны. Тэгээд дээрэс нь ямар өнгө байдаг вэ гэдэг байсан байхгүй. Үгүй энэ бол дотор ямар ч хими орц найрлаггүй. Усний гадаргуу дээр тогтц усгээ тэр тогтц нь агаар, гэрэл, дулаан гэсэн гурван хүчин зүйлийн нөлөөллөөр аажмаажмаар усны өнгийг ингэж өөрчилдөг юм аа. Зөвлөж хэлэх юм бол бид нар алмиг, гадлыг, төмсийг хайлаад ил орхичхаар яадаг үлээ. Өнгө нь хураад гадна л нь харалтдаг тий. Яг түнтэй ижилхэн им агаартаа нэгдэлт ороод эсэлдэх процесс явагдаж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ шампунь маань ийм байдлаар усны өнгийг өөрчилдөг. Хамгийн сонирхолтой нь юу гэж шампунь болохоор тухайн хүний пигмент нь ямар вэ, өвөгдөл нь ямар вэ, усны хуйхны орчин ямар вэ гэдгээс шалтгаалаад орох өнгө нь өөр өөр байдаг. Жишээл миний хол нэлийн гүн барант өнгө гэдэг бороо хар бол биш. Тийм байгаа. Би 5 сараас хойш октоос будаг хэрэглээгүй. Сарда 2 удаа буддаг байсан. Тэгээд за зарим хүнд л шаргал өнгө ордог. Заримд нь бүр ногоон туяатай шарч орж байгаа жишээ нь. Зарим хүнд нилээн тэмп бүр хар
бүр харлуун нилийн төхөө тийм өнгө орж ачих шин. Ингээд хүн бүгд харилцан адилгүй. Тэгэд хамгийн гоё энэ тааламж тань юу вэ гэхэлэр дэлхийн алдартай ингээд стилист одоо өсчингүүд байгаа штэ. Үсийг будахтаа ингээд гоё сорлоод тэгэд нөгөө гэрэл зүйд гаргаж ингэж буддаг. Тэр бол тухайн хүний одоо карьерийнх нь тэг уур чадварыг нь үнэлж байгаа үнэлэмж болдог. Гэтэл энэ буурал усны шампунь зүгээр будчихсан юм шиг нилийн хөдөл нэг өнгөтэй болгохдгоо. Яг усны ширхэг бүр ингээд сар болгоно ингээд өөр яг ингээд унган төрхийн алдагдуулалгүйгээр өнгө оруулдаг учраас ерөөсөө бутсан мэтэрч төрөөгүй өөр их юм шиг байхлын төрхөр гэж өвсний үгийг өрчдөг гэдгээр гайхамшигтай. Ямар гоё юм бэ? Бүр 6 сарын хугацаанд будлаагүй. Тэгэхээр хүмүүс энэ үрдүг хардаг учраас ингээд ямар гоё юм бэ гэд надад ингээд маш болт ингээд зурга ингээд харьцаасан зургууд явуулдаг. Баярлалаа гэж мессежүүд ингээд байга ярддаг байхгүй. Тэгээд тэр ингээд би ингээд өөрөө Facebook дээр ингээд заримыг нь цусгаа ингээд оруулсан байгаа. Сонирхох юм бол энэ доор миний Facebook хаяг байгаах. Сонирхоод ороод үзээрэй. Тэгээд тэр болгоны би яриг хэр ингээд нэвтрүүлгийн турш ингээд бүтэн өдөр чи ингээд баг найр хийгээд чи дуусаргаад тийм хэмжээний ингээд яриа өрнөх бах. Тэгээд ч олон бүтээгдэхүүн бас байна. Та хоёрын маань хувьд маш сайхан үзэсгэлэнтэй бүсгүүчүүд байна. Нүүр царай гэдэг одоо маш гоё байна л да. Тэгэхээр мэдээж одоо гоё ярьстай хүнийг юу хэрэгэлдэг вэ гэхэл хүмүүс асуудаг штэ. Тэгээд хэрэгэлсэн зүйлсээс хуваалцаж хаанаас очиж авсан бэ? Хэр хугацаанд хэрэгэлсэн бэ гэдээ асуудгаа. Тэгээд бусад бүтээгдэхүүнээсээ бас танилцуулъя. Будагтай усныг одоо жишээ нөгөө буурал усны шампуны хэрэглээний хувьд ямар байдаг юм болоо? Хэр хугацаанд хэрэглэх үуч гэдэг юм уу? Хүмүүс ч нэг юм курс эмчилгээ ч гэдэг юм уу нэг эмчилгээ ярьдаг штэ бас. Нэгэнтээ одоо гэмтцэн үсэнд ч юм асуудал үүсцэн үснүүд ээ. Тий. За буурал усны шампуны хувьд гэх юм бол хэрэглэх тусгаа даргатай дараалалтай. Аа за. За энэ шампунь байна. За энэ бол тэгэхээр батраа юм 30 ширхтээ 10 мл савлсан ийм шампунь байдаг. Хөдөө гадаа явах, аялал зугаалахаар явах, үгүй ядч ил фитнес лөгөө явах, бассейн лөгөө явах зүгээр цүнхнийхаа бол нэг хармаанд хийгээл аваад өчнө гэсэн. За энэ шампуныг тэгээд энэ буурал усны шампуны үйлчлэгийг хурцгагч бустер гэдэг энтэй хавсарч хэрэгэлдэг. Яг анх усныхаа өнгийг хувиргаж өөрчлөе гэж гав үйтэй. За ингээд хамт хэрэгэлдэг. За эхлээ шампунаа ингээд баг зэргийн чийгэлсэн үсэндээ түрхэн. Түрхчээд араас нь бустерээрээ шавшдаг. Тэгээд 5 минут орчим ил байлгана. Ил байлгасан хадаараа угаадаг. Угаах үедээ яг энэ хөөсийг нь үсэндээ сайхан шингээж хөнгөө ингэж массажлж угаадаг. Угаах дараа л бас ичгүүл байдаг. Хүмүүсийг угаа гэдэнгүүт очилт залчихдаг. Тэгж бол алахгүй. Хөсрүүлж байгаа л. За угаа гэдэнгүүт тонгоож гал өхөө зарим хүмүүс өсөө угааж байна. Зарим хүмүүс ингэ толгой дээр өсөө овоолж гаад ингэж угаад болохгүй. Тусгай аргаар угаадаг. Энэ бүтээгт хүн бүгдээрээ эмчилгээний тусгай арга технологиор хэрэгэлдэг. Эмийг хүртэл уухдаа тусгай хуваартай жорийн дагуу удаг штэ. Яг түүнтэй адилхан энэ бүтээгдэхүүнийг тусгай аргаар хэрэглэн. Яг тэгж хэрэгжилж байж үр шим үр нөлөөг нь боддоор хүртдэг. За тэгвэл ингээд угаахтаа хүртэл ингээд хурууныхаа өндгөр хөөрхөн массажлаад хуйхаа массажлж угаадаг. Тэгэд тул орой дээр ингээд үүсэн ингээд хөөсийг нь бол жоохон доошгоо голгуулаад ингээд орхичдаг. Тэгэд ингээд хөөсийн шингээгээд усаар зайлах үед бол ингээд баг зэргийн ингээд бор туяа орсон тийм ус ингээд гоочдаг. Тэгэд араас нь интритмент байгаа усан хэлбэртэй шүршдэг ангижруулагч. Ангижруулагч гэхээр бид нар дандаа л энэ тосоо ангижруулагч боддог шүү дээ. Шүршдэг. Нүрний мист шиг юм ангижруулагч. Тэгээд энийг сэгсэрч хагаад зөвхөн өсрөгөө нойтор өсрөгөө шүршлээ. Ердөөсөө л ингээд 8-9 секундын дотор ингээд өсөндөө ингээд хэдхэн удаа ингээд базлаа шингээх төдөөд ус намраад зөөлрөөд гулгаад ороод ирнэ. Тэгээл усаар залил болоо. Бид нар энгийн ангижруулагч хэрэглэхэд тосоо төрхөд нөгөөхөө шингээх гээл нилээ үрээл үрээл тэснээл дараагаар нөгөө тосоо ингээл цэвэрлэх гээл зөнтөө их ус гойж болдог. Маш их цаг ордог тий. Гэтэл ердөөсөө 8-9 секундэд дотор усийг ингээд бүрэн тэжээлэр дэтгэн. А энэ одоо шампуныг энэ трэтменттэй хамт хэрэглэж байгаа тохиолдолд нэмэлтээр та одоо хуухны скраб усны тэжээлийн тос маск ангижруулагч юу ч хэрэглэх шаардлага. Энэ 200 мл хэмжээтэй хэрнээ ердөөсөө начигийн богино төстэй хүнд бол 8 сарын хэрэглээ. Таншиг урт төстэй хүнд бол 5 сарын хэрэглээ гэж бодлоо. 200 мл хэмжээтэй тийм. Ийм гайхамшигтай бүтээгдэхүүн байдаг. Тэгэхээр одоо бид нар үсэндээ яг өндөг зурж тавиал, тэг янз бүрийн маск тавиал, нэг бөө альчуур ороогаал, тэгэхэд бөө ажил болоод, тэг эрүүгээр нэг юм заваар болгоод бөө юм болдог шв. Тэр бол ингээд баларсан эртээр үе. Асуудал болчиход байгаа байхгүй тийм. Ийм дэвшилтэн технологи ийм сайхан бүтээгдэхүүн байна. За шампуны хэр энгийн шампунь бас энэ тэжээлийн шампунь гэдэг 500 мл хэмжээтэй. Хэрэглэх арга нь муу ялгаагүй. Нойт усэнтэй ганцхан шахмыг авна.
Ганцхан шахмыг аваад хөөсийг нь сайхан шингийгээд хуруунд одоо өндгөр массажчлаад яг 2 минут ингэж угаадаг шингийгээд. Буурлуусны шампунь чалгаагүй, энэ шампунь чалгаагүй. Хөөсийг нь 2 минут үсэнтэй хуухантай сайхан шингээд. Тэгэл араас нь усаар зайлаад трийтменттэй муу ялгаагүй шуршиж хэрэглэл болоо. Давхар энэ шампунаар биеэ угааж болдог гэвэл итгэхгүй. За яагаад гэвэл энэ дотроо бүтээгдэхүүн дотроо цахиурын усны орц нэрлэгтэй. С гэдэг нь болохоор Менделеевийн үйлэх системийн 14-т бичигддэг цахиур. За энэ цахиурыг болохоор металаас, болроос, илс чороноос гаргаж аваагүй. Далайд амьдардаг бичил биетэн планктоноос гаргаж авсан энэ ялцгаа жижигэн биетэн маш нарийн нүдэнд харагдахгүй хэмжээний тэм бичил биетэн байгаа. Тэрний цахиурыг нь нэрж дараад гаргаж авсан. Ийм цахиурыг дотор оруулсан. Тэгэхээр амьд цахиуртай гэсэн үг. Амьд цахиурын орц нэрлэгтэй гэсэн. Тийм учраас үсийг хуухыг маш сайхан тийчлэлээр зэтгээд өрөвслийг намдаадаг, үс сургалтыг маш сайхан дэмждэг. Дээрээс нь энэ өрөвсөл намдах чанарыг нь ашиглаад тийчлэлээр тэтгэх, чигэр тэтгэх одоо энэ чанарыг нь ашиглаад биеийг угаадаг гэсэн. Ялангуяа экземтэй, харшилтай, тууралт өгдөг, одоо маш их хуурай арьстай. Тэгээд дээрээс нь жоохон шивэртэй, ухалмастай. Хүмүүс хэрэглэхэд өнөрийг хүртэл дарчдаг. Ийм гайхамшигтай бүтээгдэхүүн байна. Тэгээд маш бага орно. Ганц шахмаар үсээ угаалаа, ганцхан шахмаар бие угаана. Үүнийг бол гэр бүлийн бүх гишүүд хэрэглэж болно. Гур жаахан хүүхдэд хүртэл хэрэглэж болдог. Саяхан мана бизнес хамтрагч хүүхэд нь ингээд ийм угаад харшил өгцөн ингээд нуруугаар нь улаан айраа туралт болсон. Тэнгүүд нь яана энэ мана нэрийн энэ бүтээгдэхүүн сайн гэсэн штэ гэд санаад тэнгүүд энэ шампунаараа биеийг нь угаасан байна. Тэнгүүдээ араас нь энэ цэнхэр өнгөтэй лошн байдаг. Энэ лошныг хэрэглэсэн. Тэгэл маргааш нь зүг зүгээр. Ийм болсон байх шинэ. Ийм имчилгээний бүтээгдэхүүн байдаг. За бидний одоо сонголтонд л маш их асуудал байна тийм. Зөв сонголтыг хийж чаддгүй. Магадгүй зөв сонгосноо дэс дарааллыг ин ч юм уу хэрэглээгээ буруу хэрэглэждэг. Дундуур нөгөө холж солиод юу таарснаар одоо угааж цэвэрлэждэг шүү дээ. Тийм тийм. Тэгээд бас нэг зүйлийг бид нар бодох хэрэгтэй юм л бодоо штэ юм лээ. Өнөөдөр яг одоогийн миний сонголт 10 жилийн 20 жилийн дараах миний дүр төрхийг тодорхойлдог. Миний эрүүл мэндийг шийддэг. Тийм учраас таны өнөөдрийн энэ сонголт таны 10 жилийн 20 жилийн дараах хөрөнгө оруулалт гэж ингэж бодох хэрэгтэй. Зүгээр нэг гой сайхан болгодог. Одоо яг одоогийн нөхцөлд гой сайхан харагдуулдаг бүтээгдэхүүн бол биш. Шал үр төвшний бүтээгдэхүүн. 10 жил 20 жилийн дараа тэр бүтээгэл таны үр хөвд будмын гент чинь нөлөөлөх хөв ийм бүтээгдэхүүн. Ийм би ирээдүйдээ эрүүл мэндтэй үр удамтай хөрөнгө оруулалт хийж байгаа. Ийм хэрэглээ би амжилтлах удаа нааж байгаа. Шинэ соёлыг би нэвтрүүлж байгаа гэж бодож сэтгэж ийм бүтээгдэхүүнийг хэрэглэх хэрэгтэй. Баярлалаа. Маш сайхан бүтээгдэхүүнүүдийг одоо бидэнд тийм ээ ойртуулж ирж органик төвөөр дамжуулан одоо хүргэж байгаад тэгээд ер нь танай төвд хандаад хүмүүс сонголт хийхдээ ер нь дийлэнх гаргадаг алдаа нь гоо сайхан болоод одоо энэ ахмын хэрэглэн дээр. Ерөнхийдөө манай органик төвийн одоо байнгын хэрэглэгчид харцангуй одоо юмыг ултаа сууртаа хүлээж авдаг, уншдаг, судалдаг хүмүүс байдаг л да. Тэгэхээр зэрэг яг одоо энэ бүтээгдэхүүн маань жишээлбэл анх Монголд орж ирж байхдаа 14 хоногийн хугацаанд ингээд Солонгосоос хүлээгдэж ирдэг гэсэн баггүй. Тэгээд бид бүхний ялангуяа органик төвийн хамгийн том төвшил хөгжил юу байна гэхээр энэ бүтээгдэхүүнүүд манай төвдөр одоо бэлэн байдаг болсон. Тэгэхээр энэ чинь хөгжил мөн үү? Төвшил мөн үү гэж хэлэхдээс асуудаг. Мөнөөр бархуудаа гэж хэлдэг баггүй. Тэгээд сая ол оролцоод ингээд тижээлийн шампуныг ярьлаа. Энийг би ямар нэртэй шампун гэж өөртөө нэрлсэн бэ гэхээр залхуу шампун гэж нэрлэлсэн. Яагаад тэгэхээр үсээ угаан, биеэ угаахаас гадна хөлний мөөгөн цэрт ялангуяа одоо гармон дааврын солилцоонд ороод бамбаа олчхаатай болсон, чихрийн шижингээс болоод хөлний хагарал үүссэн хүмүүс бол яг энэ шампунаараа ингээд өдөр тутамдаа биеэ угаах юм бол хөлний одоо тэр өрөвсөл хагарал хуур ашласаа ингэж салдаг. Солонгосчууд бол их саунаар их үйлчлүүлдэг. Тэгээд олон нийтийн шахаанаас болоод мөөгөн цөртчдөг. Энийг эргэлэл ингээл үсээ угаагаад урсж байгаа тэр шампуныхаа үлдэгдэл нь хөлийг нэмчлээд ихэлсэн гэж байгаа байхгүй. Тэгээд хөлийг зүг хүртэл. Тэгэхээр энэ өстой жинхэнэ болрогийн хэлдгээр оройноос үзүүр хүртэл хүний одоо биеинд хурч үйлчлдэг одоо тийм тийм дэвшилттэй технологи байгаа ч тийм. Тэгэхээр ийм одоо бүтээгдэхүүнүүдийг сорчулж анхлан ингээд хэрэглэгч түмэндээ хүргэж байгаа да. Миний хувьд бол нэг тийм кафта мэдрэмж авдаг. Манай төв одоо анх удаа буурлуусны шампуныг танилцуулж байлаа. Анх удаа шүршдэг ангижруулагчийг одоо хэрэглэгчтэй санал болгож санал болгож байлаа. Гэхдээ хариуцлага байдаг. Энэ болгоны чинь ингээд нүүр тулж ингээд харилцаад тий
өдөр тутмын дадалтаа байгаагүй юмыг энэ чинь ингэж хэрэгэлдэг шүү, тэр чинь тэгж цацж хэрэгэлдэж шүү гэд одоо нэг ясанда одоо соён гэгэр үл хүүлэх хэрэгийг манай органик төв бас давхар бүтээгдэхүүний хэрэглэгчдийн хангалт хүргэдэг ч гэсэн нийгмийн хариуцлага ухамсарлаад бас давхар ингээд одоо хэрэглээний зааврыг соёлыг нь бас түгэж өгдөг гэж хэлж байна. Тийм. За тэрүү нэвтрүүлэг эхлэхэд та хоёр нэг гоё юм уугаад байсан. Кофегоор тайлх юм. За одоо өглөө цайгаа ууцсан даа гэдсэн шүү дээ. За тэрийгэ танилцуулаач. Мөн саруулын нэг постыг уншижсэн. Хүн өмсөж одоо түрүүн бас яриандаа дурдсан тийм өмсөж байгаа хуцнаасаа хүртэл хордоод байна гэд. Тэгээд өмсдөг одоо гоё даруулга байгаа гэсэн өөр ямар ямар төрлийн бүтээгдэхүүн байна. Өнөөдөр яг ингээд нэг ялангуяа энэ Белларенагийнхаа бүтээлүүдээс ингээ эрүүл мэндийн хувцсны талаар яхаар бүр ингээ онгод юмар ингээ бадарчдаг байхгүй ягаад тэгэхээр энэ талаар тий өнгөрмөр ягаад тэгэхээр эмчилгээний хувц treatment clothes-ийн талаар сүүлийн жилүүдэд бас нэлээд ухад судалж байгаа. За тэгээд ер нь бол бид нэр амара арсараа хөрөлцөж байгаа хими хорыг харьцангуй мэддэг болсон шүү дээ. Харин өмсөж байгаа хувцнаасаа бид нэр хорддог, өмсөж байгаа хувцнаасаа түүртдэг, өвчлөдөг гэдгээ мэдэхгүй байдаг байхгүй. За тэгээд одоо их дэлхий хогоо дэлхээ болц ялангуяа их гүрнүүд хувц хогоо дэлхээ болоод хувцаа одоо ингээд жижиглж байгаа буталж хагаад шинэ хувц хийгээд хөвжөлд ороо буураа газруудад одоо зардаг маш хямдхнаар тэрийг нь бид нар мэдлэг муутаасаа болоод өдөр тутамдаа хэрэглээд тах юм бол одоо арсны амьсгалах байдал алдагдана, будагч бодис нь одоо цус руу шингэж идэг ч гэдэг юм уу те бас их асуудлууд үүсдэг хувцсны орчинд. Тэгэхээр бид нар хувц сонголтондоо ч гэсэн маш их мэдрэг хандах хэрэгтэй болчоод байна. А дээрэс нь эмчилгээний хувцыг эмчилгээний зүйг бас судлах хэрэгтэй болж байна. А жишээлбэл яг одоогийн байдлаар би ингээд эмчилгээний хувцас өмссөн байна л да. Ялангуяа эмэгтэйчүүд бид нэр одоо төрөх насны эмэгтэйчүүд 3-4 хилтэйдэг шүү дээ. Тэгэхээр нуруу ууцанд маш их ачаал ирж байгаа. За тэгээд төрүүлээд үлгэдэж жоохноос нэхлээд нэг 2-3 нас хүртэл өө юм чин тус чин гэл ингээд асуултын тэмдэг болтлол энэ нуруунд ч ачаал өгж байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг бид нэр өдөр тутамдаа одоо арга ясны гажилтанд орч яддаг хүнтэй эгүүхэн хүчтэй хэм өргөлтөхөд ийм байсан аргас чинь ингээ миллиметр төдий гаччихад 1000 сайхан хоол идээд 1000 ингээ фитнес клуб руу яваад дотроосоо бүтцийн алдаанд орцсон тий системийн доголдолд орцсон бодис солилцооны хямралд орцсон хүмүүс чинь тэгж амархан гоорч тэгж хүссэн жиндээ хөрч тэгж арс ус нь гоё ялцдаггүй юм нэ. А нэмчилгээний одоо хувцсыг өмсөөд биднэрт сахирахтай болцсон өөх харамч ингээ дэлхийн татах хүчний хуулиас болоод доошоо унжиж идэг гэж байгаа юм. Ингээл ингээл те авгаан мах төрөл те гаж одоо өөхлөлт ингээл бидний биен дээр алдаа загаал гарч байгаа штэ. Энийг яадаг бах нуу эмчилгээний хувц эмх цэцэнд нь оруулж идэг. Байх ёстой ясыг нь яг тэр төвчөнд нь тулгуур олоо барьж идэг. Өөх махыг нь ингээд тэнцүүлээд бүх юмыг нь ингээд сахилга батанд журамжуулаад ирэхээр зэрэг хүн өөрөө ирэхгүй одоо өдөр тутамдаа биеэ засаад дотроос өмсөж байгаа хувцнаасаа эмчилэгдэж эхэлдэг. Тэгэхээр эмчилгээний хувцсны талаар ер нь болвол одоо бас хүн зам маань сайхан судлаад тэгээд талаарх мэдлэгээ сайхан арвитгаад зузаатчих юм бол ирээдүйд өөрийгөө заавал нэг махан биеэ зовоол хүчрхийлэл нэг юм хоолмоло хорихгүйгээр тэ одоо яс ус нуруу туруу эмхтэй зэгцтэй сайхан ясаал аргадаад ах юм бол бид нар бол тэгж их бие зовоолгүйгээр эрүүл гоо сайханд хүрэх боломжтой юм биш үү гэдгийг өөрөө одоо энэ Белларенагийнхан бүтээгдэхүүн одоо энэ эмчилгээний хувцсыг хэрэгж үтсэн үрдөнгөө мэдэрсэн хүний хавьд хэлмээр энэ да. Сарал бол одоо багын л юм өөрөө юм эмх цэгцтэй охин байлаа. Тэгээд өмссөн байх хэрэг энэ өнөөдрийг одоо яг харагдаж байгаа өмд цанц чинь бодчих үед. За энэ нэг урд тавьсан гоё амттан бас тийм. Тэгээд яг органик хэрэглээг судлаад ирэхээр хүн бол химжээстэй холох хэрэгтэй мэн цаг тутамдаа бас өөрийгөө шимээр тэтгэх хүнсээр одоо тэтгэх хэрэгтэй юм байна гэдгийг бас мэдэрч эхэлдэг юм байна. За тэгээд энэ Белларенаг бүтээгдэхүүн бүтээлүүдийн нэг бол энэ ялцчгүй 19 нэр төрлийн үр тарайнаас бүтсэн өглөөний хоолыг ч ойролдог, өдрийн ундыг ч ойролдог. Орой бид нэр ингээд дивдэл нэг үсэл ингээд юм мэдчих гээл хөрч мөрч ухаалгүйж яддаг штэ. Тэгээд яг тэр үедээ ч гэсэн ингээд ууж идэх юм бол биеийг хамгийн гол нь маш гоё шим тэжээлэр тэтгдэг. За би бол ялангуяа UB-ст байх та манай программын албаны дарга молиогч тэгээ ерөнхий эрт доктор гэрлэгч хэлэн заяа. Бүр ингээд аягүй тослог өндөртөө
борцгийг ингээд нэг хилмэлээр навчдаг бай. Тэгэл тэрийгэ буур буур хийгээл тэгээ нэг юм түнтер хөөрхөн юм хацартай охис сууж яддаг гэсэн. Тэгээ тэгж байгаа тацаад олч намайг явуулаад бас ч гэж нэг хүмүүсийн хажууд анзаараа нууж идэггүй. Тэрнээсээ нэг хоёрыг биднэстэй өгчнөө. Тэгээ бусдын нэстэй бүгднгийн иддэг гэсэн шиг байна тий. Тэр чи яг хаан тухайн үед бол залуу хүн миний үед бол бас мэддэггүй муу та байж тийм үү. Одоо бол тийм өөх харин болох тийм хүнс гэхээс илүү тий миний амруу ямар шин тэжээлтэй бодсороод би тархалчихгүйгээр тий өсчихгүйгээр амьдрах вэ гэдэг дээр бас ухаан зардаг болсон байна шүү дээ. Түүний маань нэг бол ялцчихгүй одоо энэ өглөөний шейк гэж нэрлэнэ. А тэгээд ер нь бол ингээ гадагшаа ч юм уу хөдөө явахтаа бол байнгын ингээд өөрийн хүнсээ аваа явж явах юм бол бас их давуу талтай байдаг. Тэгээд би бол энийг зүрхнийхаа мохоор байн хийчээд тэгээд ингээд бас идэж угаад явж яадаг маань одоо бас амьдралын шин чанарт маань хэргээр нөлөөлдөг юм уу? Тийм. Тэгээ хүүхдүүдтэй ч гэсэн энэ бүрхүү хийгээ явчихаар завсарлаанаараа ингээд уучдаг. Тий. Тэгээ хараа болро ийм энэ амсар нь ингээд ийм жоохон бүдүүн байгааз. Тэгэхээр зэрэг эндээ усааж хийж болно, сүүгээж хийж болно. Тэгээд ингээд шейк сэгсрээд уучдаг байхгүй. Тэгэхээр их тийм амар хэлбэр хэрэглээ. Амьдралын шин чанарыг их тийм амарчилсан юм надад санагдаад байдаг. Тий. Яа харахгүй бид идэж ууж байгаа идэлж хэрглэж байгаа та ухаан зарах зайлшгүй шаардлагатай болчиход байна тий. Одоо нөгөө маш их хямдхан ховц хэрэглэснээр ямар хор уршигтайг нь бас магадгүй мэдгүй л яваад байна. Зүгээр л нөгөө гаднаа өмсөж байгаа юм чинь би дотгошоо яаж нөлөөлөхийг бас төдийлөн боддгоо штт. Яг үнэн. Тэгээд одоо жишээлбэл японочууд ингээ хунцраад илэхгүй түүнийгээ боловсруулад хунцраар хийсэн одоо жижиг хэрэглэгдэхүүн болоод 100 yen-ийг хэд юм уу маш ингээд одоо ахуй хэрэглээний жижиг бүтээгдэхүүн болгоод хил дамнуулж зарж байна. Өөрөөр хэлбэл маш ухаантай арга хэрглэж байгаа зүтэй. Хогоо зарж байгаа гэж боддоо. Аа тэгээд хүмүүс одоо ингээд нэг юм химийн бодистой амар хэлбэр хэрглээнд хитрхийг татагцсанараа өөрсдөө хордуулад байна гэдгийг мэдтгүү. Жишээлх юм бол энэ дүүдтгүү хувц гэлэн гэл яриад байдаг шээ. Тэр чинь бол хунцрыг боловсруулад хувц хийцэн байгаа байхгүй юу? А тэгэхээр зэрэг мэдээж хэрэг эмдүүлэх шаардлагагүй. А гэтэл хунцар гэдэг бол нэм бактерийн үржлийг хамгийн их гадаргуу дээрээ тогтоож байгаа. Агаар солилцаа одоо биеийн одоо энэ арсыг амьсгалуулахгүй боомлох гэдэг юм уу те. Тэгэхээр чи бид нар яаж ирүүлэх юм? Тэгэхээр чи бид нар яаж өвчлөхгүй байх юм? Тэгэхээр хувц сонголт идэж ууж байгаа энэ хэрэглэн дээрээ бид нар бүр цайшгүй анхаарахгүй болохгүй. Жишээлбэл бид хоёр одоо ингээд хумсаа будаагүй тэгээд ингээ хүнд мекап хийх юм шиг айгүй залхуу гэж юм байна. Яг юм мекап хөрглэн чилтчихээр өглөө ингээл хөнгөн ингээл одоо энэ бүтээгдэхүүнүүдээс түрхээл тэг креми хөнгөн тавиал амьдралын шин чанарыг жигсэн маш аз жаргалтай болгох. Аа тэгээд цагийг их тийм хэмндэг бүтээгдэхүүнүүд гэж боддөг штэ энэ органик хэрэглэг. Тэгээд бас их минималист их дэлхийдээ хайртай эмрэлтэй аа тийм одоо цогцол гэх юм уу. Урт хугацаанд бас цаг хугацаа, мөнгө санхүү, эрүүл мэнд гэдээ олон одоо ач холбогдлуудыг бий болгож байна. Нэвтрүүлэг дуусах хугацаа бас нэг найруулагч сануулад байна. Маш олон одоо бүтээгдэхүүнд илүүсэн заримыг нь танилцуулж бас амжилтсангүй шүү дээ. Би одоо нөгөө саруулыг нүүрэн дээр асуудал гараад найз руугаа анх хандчихлаа. Тэгээд энэ бүтээгдэхүүнтэйгээ танилцчихлаа гэхэд за ямар одоо бүтээгдэхүүн байсан юм бол гэдгийг л асуумаар санагдаад байна. Аа за. Тэгвэл өста гэлс нөгөө дэлхийн утгаар тэгээд давчхан тайлбарлачих. Найруулагчийн команд бол өста бидний сандрагдаг шүү дээ. Аа тэгэхээр зэрэг яг энэ 9 сэд бүтээгдэхүүн байна. Тэгээд цаг маш их бага үлдсэн байгаа учраас хэрвээ энэ одоо гоё бүтээгдэхүүний шин чанарыг яг өөр дээрээ мэдрээд одоо олон жил ингээд нөхсөө тоолоб үсээд тийм ээ арсны асуудалд орсон. Одоо л нүрээ аврыг хамгаалъя гэж одоо өнгөрсөн онд жилүүдээс уучлалтгүй гэж бодож байгаа юм бол органик төвийг зориод ирээрээ. За тэгээд бүх бүтээгдэхүүнүүд нь маань бэлэн байдаг учраас та бүхэн маань шууд худалдаа авалт хийх боломжтой. За тэгээд одоо яг дэлхийн нийтийг ялангуяа солонгос хүүхнүүдийг одоо ингээд супер бүүм болгож байгаа юм бүтээгдэхүүнээс харамсалтай танилцуулж амжсангүй. Энэ бол ампалта аппарат гэж байгаа. Тэгэхээр бид нэр ингээд солонгос руу энэ бүтээгдэхүүнийг хэрэглэх гэж бараг 10 сая төгрөг зарж хийлэгдэг одоо аппаратыг бид нэр а бүр амар сайхандаа жаран гэдэг шиг хэлбэрчлээд гэртээ ингэж хэрэглэх болно боломжтой аппарат амтлыг авчирсан байхгүй. Тэгээ энэ болгоныг ингээд та бүхэн маань мэдэрч судлаа гэх юм бол органик төв гэдэг ингээд крилэр бичээд хайхаар зэрэг фейсбુક дээр хайлт хийхээр манай төвийн албан ёсны пэйж хуудас гараад ирнэ. За дээрэс нь мах бариад оролцоод гэдэг яг одоо энэ тэтгэлээр ингээд бичсэн байгаа. Манай найзын фейсбુક хаягаар орох юм болвол энэ талаар бүх мэдээлүүд нь байгаа. Тэгээд дараах манай найз чинь тийм сүртэй нөгөө нэг фейсбુક дээр
хамт хоёр хөтэлтгүү яг өөрсдийнхөө хувийнхаа одоо пэйж хуудасаар олон нийтэд бас ингэ мэдээлэл хүргээд явдаг. За тэгээд эндээс гоё мэдээлэл аваад тэгээд дэлгэцэн дээр гарч байгаа утсаагаас тийшээгээ холбогдоод тэгээд илүү сонирхсан мэдээлэл бас асууж болох юм да тий. Вибер сая амар сандраад байна. Хурдан хурдан ярьчлаа тий. Нэг их рекламдахгүйгээр өөрсдөрөө дамжуулаад ойр дотныхоо ингээд хүмүүс нөлөөлөд магадгүй тэр хүмүүс ч гэсэн ахаад ойр дотныхондоо нөлөөлж одоо энэ эрүүлэх юм аягийг одоо бий болгож байна тийм ээ. Тэгээд өнөөдөр хурилгын маань хүлээж авч хүрэлцээрсэн та хоёртаа баярлалаа. За Монголда бас морилн саацах одоо богинохоо хитгэх хоногтой бас тийм ээ саруулын хамтаар нэвтрүүлгийн маань урилгыг хамт хүлээж авсанд баярлалаа. За ирсэнд баярлалаа. Тэгээд хийж бүтээж байгаа ажлууд болон хэрэглэж дадсан зүйлсээ үзэгчдэд маань өнөөдөр хүргэсэн та хоёртаа цааштай ажилд нь амжилтыг хүсье. За баярлалаа. За тэгээд саруултаа бас органик төвөөрөө дамжуулан одоо эрүүл хэрэглээг бүр олон хэрэглэгчдэд түүчэлэн түгээгээрээ би бас одоо дагагчдынхаа нэг шүү гэдгийг бас өдрүүлгээрээ хэлъя. Тэгээд ажилд амжилт хүсье да. За баярлалаа. Өдөрт авахын кофе юу цай юу нэвтрүүлэг ээлжид дугаараараа хүрлээ. Энэ удаагийн зочноор органик төвийн үүсгэн байгуулагч Саруул. За мөн Беларины компани одоо итгэмжлэгдсэн төлөөлөгч оролцод нара өргөдөн оролцлоо. Тэгээд хамт хэлс үзэгч та бүхэнд баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.